Шалдан нүцгэн хүүхний зургийг цуглуулдаг. Тэрэндээ их ач холбогдол өгнө. Тэгээд ахын дүү ах нь хашаа хошинтой олсон. Тэгээ хоёулаа манай гэрт очъё гээд. Тэгээ би анх удаа гэрт нь очиж үзчихсэн. Гэрт нь ороход бол ганцаараа л амьдардаг юм шиг байсан. Хүн мөн ерөөсөө байгаагүй. Тэр олон ах дүү нарынхаа нэгнийх нь объект байдаг. Тэр объектийн нэг давхарт нь гутал засварын газар ажиллуулж амьдарч ирсэн. За, гутал засварын газар ажиллуулж байхдаа тэр Өсгөжаргал гэж эмэгтэйтэй танилцаад холоонд нуц боцсон утасных нь үзүүрээс барьчхаад архи уугаад согтуу. Жоохон тиймэрхүү үйл гарах юм бол утасныхаа үзүүрийг татаж чангалаад ингээд ерөөсөө өгөхөд бол маш ойрхон байсан гэж ярьдаг. Яг ганцхан хүн шиг байсан л даа. Нэг болохоор уурлаад л нэг болохоор ингээд өөдөөс хараад яг ингээд харцаа салгахгүй аймар инээгээд. Гэмт хэрэг үйлдэхдээ дандаа эмэгтэйчүүдийн хоолойг баам боодог. Ухаан алдсан хонь бэлгийн хавьцаанд ордог. Бата над руу яриад би хүн алаад хойд өрөөндөө хийчихсэн. Үерийн 70 дотор 2005 оны 12 дугаар сарын 17-ны өдөр хэн болох нь тогтоогдохгүй юу? Миний үгэнд ор заа юу?.